та хэд те kick дээр гоё идэвхтэй байгаарай. За, Kick-ээс та хэд Kick дээр орсноо буцаа гарчвал манайд Kick дээр stream хийж байгаагийн үр ашиг бид хэдийн хийх гэж оролдож байгаа зүйл болохгүй guys. Тийм учраас та хэд яавал манайд яг гоё үр ашигтай Kick дээр stream хийх вэ гэнгүүт та хэд Kick дээр удаан хугацаанд үзэх хэрэгтэй байгаа даа байхгүй юу? Kick дээр удаан буюу намайг stream асаагаад stream дуустал та хэд Kick дээр үзэх хэрэгтэй байна гэсэн үг. Тийм учраас та бүхэн бүгдээрээ яг одоо Kick рүүгээ орж ирээрэй те. Тэх манайхан зүгээр хүчиндээ л ороод ирчих чинь. Вау, ямар хүчиндэгчид юм уу та нус. Манайхан бас хүчтэй орж ирж байна да guys аа. За, тэгээ та бүхэн Kick рүүгээ орж үзээрэй. Энэхүү линкээр Kick рүүгээ ороод үзээрэй. Тэгээд YouTube дээр байгаа хүмүүс маань та бүхэн Kick дээрээс үргэлжлүүлээд stream үзээрэй. Тэгээд Kick дээр орж ирсэн бол та stream ийг маань дуустал нь үзээрэй. Тэгж байж та яг надад маш сайнаар тусалж чадна. Тэгээд Kick дээр орж ирсэн бол бүгдээрээ subscription худалдаж авцгаагаарай. Subscription одоо 13 хүн subscription авчих юм бол бүгдээрээ партнер болох гэж байгаа Kick-тэй. Тийм учраас та бүхэн Kick рүүгээ ороод тэ үргэлжлүүлээд үзээрэй. Тэгээд YouTube дээр байгаа хүмүүс bye, Kick дээр уулзъя. Тэгээд тэ Kick дээр зөвхөн намайг дэмжиж байгаа хүмүүс л ордог шүү тэ. Намайг чин сэтгэлээсээ дэмжих хүмүүс л ордог. Bye guys. Kick дээр уулзацгаая. За, юу байна Kick-ийн? Hello, good to be back. Welcome back манайхаан. Kick дээр орж ирсэн. Яаж ийна банда? Уншиж байна, ингэж уншд юм уу ээ? Тэ юм уу? Чи долоотон бэт. За, бүгдээрээ Kick дээр асуусан. За, одоо Kick дээр үргэлжлүүлээд тоглолцгоё тийм ээ. Энэ дээр бас Kick-ийнхээ үзэлтийг тавиад. За! За, яацхан guys. Hello, I am Anand гэнэ. За юм гэдэг тэ. Гоё шүү баха. Йоо, Kalashnikov хэвээр шүү. Тийм ээ. Юу тоглох уу гэнэ. Бүгдээр одоо нэг татсан тоглоомодоо тоглоно. Тэр нөгөө feed the fish илүү food the fish илүү юу лээ? Hi, how are you гэнэ. I'm fine, thanks and you. Kick рүүгээ орж ирээгүй нь fake. Тэгэл зайлцгаана үз. Муусан юмнууд те. Манай бид ингэ байж байгаа муусан зайлцгаана үз. Night Tax Kick, welcome guys. W гэд. Шамигаас 4909 төгрөгийн donation орж ирсэн байна. W Shami. Мэ. Чамд зориулж байгаа donation тийм ээ. Тэ яад зайлцгаана үз. Бид хэд гоё шааж байгаа. Тэр хэд гоё шааж чадахгүй шүү дээ. Хэдүүлээ гоё шаацгаая guys. Муусан одоо энэ дээр нэг хэд хэдэн одоо stream үзэж байгаад нэг те Кики маань stream ийг үзэж байгаа нэг хэдэн хүмүүс гарна үз. Тэд ч гэсэн зайлаг зайлна үз те. Хэдүүлээ гоё шааж байхад те. Гоё шааж чадахгүй бол тэгээ зайлна үз те. Манай одоо яг намайг streaming маань дуустал үзэх хүмүүс бүгдээрээ гоё шина guys. Бүгдээрээ одоо үргэлжлүүлээд тоглох юм чинь те. Тэр хэд одоо гоё тоглоом үзэж чадахгүй. Гохин. Түи те. Түи. Зүгээр ч түи биш, бүр гах түи те. Тэ? Тийм үстэй guys. Бүр гах түи үстэй. Зүгээр түи биш. Төлдрөө зүгээр түи биш заяа. Гах түи. Оо, яг зөв. Бүр гах түи шүү заяа. Ээл YouTube W гэх үнэн. Бүр гах түи те. Hi Morning Star, welcome back. За, тэгээ та бүхэн subscription аваарай guys. Йоо, Morning Star ингээ random beatbox худлаад авчиж байгаа байхгүй. Одоо би яана гэж. Одоо би ингэнэ. Оо, ямар муухан бэ те. Аймар шумуул байна. Guys, миний шумуулны impression. Энийг юу болгож хийгээрэй? Юу лээ? Reel болгоорой guys. За, энэ би ингээ шумуулыг дуурай те. Йоо, W Пентрия, thanks for 100 kick. 100 kick W. Discord хараарай. Окей, Discord харъя. Тэгээ YouTube унтраацсан байдаг. Охин муусай юмнууд те. Ямар амат. Вау, гоё collection байна. Энэ Gundam бил юу лээ? Тэр мөн үү? Gundam бил үү? Юу лээ? Яна би мэдэхгүй байж дугуй байгаа чи те. Одоо нөгөө яг жинхэнэ мэддэг хүмүүст нь алуулчих шүү дээ. Цэнэг Gundam билүү, Gundam билүү мөн билүү? Gundam билүү юу лээ? Gundam. Лөө биш үү? Шал буруу юм яриад байна уу би? Кондом шүү. Гондам билүү? Гандам билүү? Энэ ихтэй гоё шүү. Би жоохон байхдаа мөрөөддөг гэсэн шүү дээ. Яа, Гандам, Гундам билүү? TT араараа гэдэг нь юу юм? TT гэдэг нь юу юм? Титсу, TTU, TT юм уу? Манай community-ийнхэн байна уу? TT гэдэг нь юу юм бэ? TT. Яг одоо үсээ тайрвал тайрах уу гэнэ? Үгүй ээ. Нөгөө Склизерийн TikTok. Аа, TT гэж TikTok-ыг хэлдэг юм уу? <laughs> Дахиад юм уу? Занийхыг ухраа ухраа guys ухраа. Склизерийн моментыг арай шинэ бичлэг орсон гэнэ. А биш биш, энийг мэд үзсэн шүү дээ би. Над дээр над дээр над дээр анда Скарлетт над дээр анда гүйгээч нааша. Анда. Тэгээ энийг үзсэн шүү дээ би. Агаата 10 дугаар оролт ирэх үү? Үгүй. Энжүгээс 1333 төгрөг. Би яг Энжүг яг ээж инээс нь төсөөлөх үү те. Энэ бол нь вэхэх гэж байгаас вэхэх гэж байгаас. Гэтэ яг үнэлгэд Энжү ингэж инээхээ хүссэн. Вэ. Вэ. Зөв Энжү. Тэ? Тийм үстэй. Би бол тэгж л төсөөлж ийн яг үнэ хэлэхэд. Санийхыг би вэ гэж уншаагүй. Вэ. Яг ингэж л төсөөллөө те. Вэ. Гэд нөгөө нэг аймар гоё инээд байдаг шүү дээ. Гарууд гэтэ яг жинхэнээс ингэж инээдэг гарууд аюу гоё инээд юм аа. Би яг ингэж инээж чаддаг юм аа. Вэ. Нэг тийм гоё инээ. А Биагийнх инээд байхгүй юу? Нэг аюу гоё инээдэг шүү дээ. Гэтэ би яг тэгж инээж чаддаг юм аа. Би яг тэгж инээж чаддаг юм аа ёо. Яаж тэгж инээдэг guys? Инээдэг сургалт байна уу guys? Би яг гоё инээд сурмаар байгаа байхгүй юу? Миний инээд аймар тэнэг. Би яг инээж чаддаггүй. Би үнэхээр инээхээр юм бол гээд тэгээ байхгүй болчихдог. Би яг ингээд одоо инээд чинь тэ ингэж явдаг шүү дээ. Ингээд дунд нь ингээд хаагдаад нэгдээд ингэж инээдэг шүү дээ. Би тэгдэггүй. Тэгээ байх. Яг яаж гоё инээх вэ guys? Надаа яг хэрхэн инээхийг заагаад өгөөч. Масалдаг инээдээ. Ингэж мингэж инээгээч те. Би болохоор би бүр аймар тэгэж инээдэг юм бэл. Би яг тэгж гоё инээмээр байгаа байхгүй юу guys. Надаа яаж ингэж инээдгийг заагаад өгөөч please. Би инээхээр бүр дуу ч гардаггүй штэ. Минийх яг ингэж гардаг байхгүй юу? Би яг ингэж инээмээр байгаа байхгүй те уг нь. Үхэж байгаа шумуулаа. Үгүй дүлж байгаа дунгач унгадаг үе байна байна guys. Юу гэдэг нөх. Өө би яг энийг ингэж инээдэг байхгүй юу fuck. Би ингэмээр би ялангуяа бүр гэдэг хэсэг ч хасмаар байна бүр. Нааш чадахгүй байна guys. Чатыг харчих гэнэ харж штэ. Яг ямаа. Хэдүүлээ гоё шаана. Тийм ээ. Кикийнх нараа бөөндөр өстө дэлхийг эзэлнэ guys. Дэлхийг эзэлнэ шаац те. Яна одоо ингээ албаар ингэж инээгээд байгаагаар энийгээ сурчдаг шүү дээ те. Бүгдээрээ яаж иж байгаад ингээ гоё инээдэг болно guys. Бүгдээрээ ер нь өөрсдөө community-г инээдтэй амьтад өгчхөө. 126 118 боллоо. Тэр гарсан 8 хүнийг бүгд хараал идэг guys. Йоо би яг өөрөөхөр инээгээд байна. Тэ. Тэр гарсан 8 хүнийг хараал идэг. Бүгдээрээ гоё шаа. Гоё инээж чаддаггүй яах вэ guys. Фах чат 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 штэ. Чата чат юу ийчээ? Tax гээд Обитогоос 1504 donation орж иржээ. W Obito thanks for tax. Thanks for 1500 төгрөг. Thank you so much те. Мү хэ хэ. Инээд ч тийм муу биш штэ гэнэ. Миний үгүй би өөрөө бүр аймар дургүй guys. Бүр гагтгүй guys. Зүгээр л инээмсэглэл <laughs> өөрийнхөөрөө бэ. Бол зүйлдээ зүгээр яг өөрийнхөөрөө л инээх ёстой байх л та тий. За guys, Feed the Fish гэдэг тэр тоглоомыг тоглолцгоё. Экспортыг гэдлээ мэн чи маа. Ага хэзээ ирэх вэ? Хаашаа вэ? Эсвэл яг нөгөө нэг наад emote шиг чи инээх үү? Яаж инээдэг билээ тэр ах чаа? Noob. Яаж инээдэг билээ тэр ах? Тэр ах бол алдан шин. Наад ах чи юм блэ? Laughing. Мем. Яаж энэ ах шиг л инээдэг болчмоор байгаа юм да. Хаана энэ дээр ах. Ингэжүүл шууд гарч ирэх хэвээр. А энэ. Te llamo para que vaya a recoger la paellera. Y me acuesto en su. Voy a la playa, había subido la marea. Jesús. Noob. Jesús. Noob гэдэг. La marea encontré una paella. Аа, над шиг инээд юм шүү дээ. Банд юм а тийм ээ те. Яг над шиг л инээдэг юм байна л да. Шүтэн бүр янз юм. Та эдих. Jesús. Ay, Яа, би яг цус харах ч шүү дээ. Яа. Тэгэж ингэж битгий нэгээр яа, guys. Эй, та яа. Яа, fuck, яа. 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 Яа, үхлээ guys. 30 гарчих үед. Яа, би 30 гараагүй шүү. Яа. Яа, яг үхлээ guys. Ингээд байвал яах вэ? Тийм ээ, паласыг унаа. Ваа! Мартаарай guys. Гуйж ёо. Саний царайг ч март. Таг март guys. YouTube-ийнхаа гартуу үе гэдیں заа юу гэд. Та гэхдээ яг үл хэлэхэд өөртөө YouTube дээр байхад байсан шүү дээ. <coughs> Яа, 30 гарчих гэсэн. 25 билүү та гинэ. Ер нь 24 л дөө. За 25 болчих дөө ярьчих та эдийн төлөө гэд. Та нарын төлөө түүнээс алчих уу? Чадан шүү би тийм л галзуу гэд. Мэдэхгүй та нараа. TikTok-ийн чата аа за TikTok-ийн чат уу? Аа за. <coughs> Йоо ихтэй сая яг үхэж штэ ёо. Яа ингээд бүр доороос юм зураад эхэлт юм бүр би яг үхээл шахлаа сая. Йоо бүр гар мар өвдөөд бүр яаваасаа ёо. TikTok-ийн чат. Над дээр над дээр над дээр. Аа ямар чат юм? Ямар том ходоодтой. Одоо мэ мэ. Ямар чат юм бэ? Ойлгохгүй. <coughs> За guys, let's go to the game. Sleep. Гоё чатаа бичээд үзээрэй те. Таг төлөөд үзээрэй. <coughs> Хувь чат. Аа одоо ойлголоо. Мессеж гэсэн үг юм байна шүү дээ те. Энэ үү? Үү амар олон юм шүү. Ах би нэг юм хийж байгаа. Та хоёр би бинээ бүтэн гарсан тал гарсан зураг өгж болох уу гинэ. Дахиад такс гэ обидгоос donation орж ирсэн байна. W. Юм хийж байгаа Let's юм. make this trending animation. Add your background. Nice. Add your Надаа бүтэн гарсан гэвэл юу л байгаа шүү дээ. Надаа бүтэн гарсан гэвэл энэ юу л байгаа шүү дээ. Энэ л байгаа шүү дээ. Carnage дээр би бүтэн гарсан баг та. Өөр бараг байхгүй хаа. <coughs> Oh my god, сүлд би яг үхэх байхаа сүлдээ би хийнэ амлаж байна. За юу лээ? Тоглоом нь. Бүгд өндөртөө тоглоом. Feed the fish. Okay, let's go to the feed the fish guys. W. Стрим эхлээд хэдэн минут болж байна? Мэдэхгүй цаг маг болцсон. 2 цаг маг болж байгаа хаа. Тэгээ нардаа guys одоо яг ингээд жинхэнэ реалүүд нь л үлдэж байгаа байхгүй нардаа 102 болчлоо. Тэ? Анх хэд байлаа 120 мэр гарсан шүү дээ тэ. Худлаа хүмүүсийг дагалдан баяссан 20 хүнийг хараал идэх тийм ээ. Бүгдээрээ 102 хоёруулаа алнаа. Тэгжээд л хоёрын гараал явна дөө. За. Загаснуудыг хоолоо. Let's go. Гартуй хараал идэх тэр хүмүүсийг те. Худлаа зүгээр дэмжиж чадахгүй юмас юм. За тэр чих. Let's go to the game. Миний мод гинэ. Аа окей. Одох. Юу болоод байна? Ядч байхад ямар хэцүү зургалтай юм бэ? Find a caravan tree and settle гэнэ. Вау. Тэг яасан дажгүй зургалтай юм те. Match. <coughs> За, let's go, guys. Гахбүү юм бичихгүй үдэж байгаа шүү ах минь гэнэ. Find caravan tree and settle. Caravan tree нь юу юм бэ? Энэ хэн юм бэ? Interact гэнэ. А чи эцэст нэг мэрэвөө. Энд хөрс ямар шүү миний хүү гэнэ үү? За, өөрийнхөө газрыг олно гэж найдаж байна гэнэ. За, караван 3 гэдг нь очиод суу гэнэ. Караван 3 гэж. Одоо эднүүсийг караванууд гэдэг юм уу те? Загас нь эйс ах руу? Үгүй. Байнга үзэж байгаарай гэнэ. Guys, өнөөдөр зав гаргаад үзэж байна гэнэ. Байнга үзэж байгаарай. Өө, шууд 3 нь энэ биш олчлаа. Let's go. Let's go. Let's go fucking go. Okay. За. Хаа, энэ загас маань энэ юм уу? За, орон дээр хэвтээд унт гэнэ. <coughs> Вакцин ямар хөөрхөн жижигхэн stream хийчмээр газар вэ те. Stream хийгээд амьдарчмаар газар ш тардаа. Ингэж шүршүртээ ороод ингэж нүүр гараа хуваагаад бааж шигээл тэгснэ энчэнэ зурагтаа үзэж суугаал энд юмнуудаа тавьчаал энчээ хоол ундаа хийгээл тэгээ энчэнэ унтаал. Үу, энэ чи бүр лаад газар шүү дээ. <gasps> YouTube дээр stream асаасан ба үгүй ээ. Гарт түе гэнэ. Гарсан хүмүүсийг нулимхоос өмнө пласа уугаарай, баярлалаа гэнэ. Ой, нардаа хүмүүс зүгээр нэмэл гараад идэг нац. Зүгээр үнэхээр л нэрнгээсээ л дэмжихийг хүсэхгүй байна гэнэ. За, одоо тэгээд яах вэ анлаа. Юу вэ? Юу вэ? Аа, чи эцэст нь ёо, чи ингэж хаалгаа онгойлгох гэж би чамайг дотор алхаад байгааг нь бол сонссон юм л та. Дугаараац. Гэтэ тэ гоё гоё чимээ байсан гэт. Чи энэ байшин амьтай байгаа болохоор гоё байна л гэж. Аа, сайн уу, сайн уу? Юу ямар нэгэн асуудал болсон юм уу хадагтай гэнэ. Аа, асуудал байхгүй. Зүгээр чамд тэ тавтай морилно гэ бэлэг өгсөн юм, бэлэг өгч байгаа маа гэнэ. Түүнд сайн анхаарал халамж тавиарай за. Тэгээд хоолыг битгий мартаарай гэнэ. Юу вэ хчээ? Надаа хэрэггүй юм биш үү? Анаа. Үгүй анаа, та чинь хүн алдсан юм уу юу вэ? Хоёр beatbox шүү хоол шээ окей. Ах, ямар гоё ихч вэ? Guys, өмдтэй байжээ. <laughs> Guys, өмдтэй байжээ. Энэ одоо юу суугаад ах вэ? За бүр 3 үү? За би хийнэ guys. Тэгэхээр нэг хайлт тоглоом метр тоглоот. А хүмүүс бүр нэмэл гараад идэх шат. Бүр тийм уйдгартай хүү юм уу би? За. Unlock юм да одоо тэгээд. Бусд хүмүүсийг бол аймар үзэж болдог. Яагаад намайг болдгоо юм бол? Одоо энэ кик дээр зарим хүмүүс алж штэ одоо. Тэ stream аймар хийдэг гарууд ч алж штэ. А чи манай шинэ хөрш юм уу те? Намайг Дэвид гэдэг юм аа. Би 5 дугаарт амьдардаг юм. Тэгээ зайлаач 5 руугаа. Юу вэ? Тэгээд 5 руугаа яваач ахаа. Хоолыг нөгөөд мэ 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 мэ. Аа, хоолыг нөгөөд дуусгасан. <coughs> Дөрвөн beatbox хоол ишээд. За унтаат юм чи. Гоё гиф шүү үнэ. Унтлаа бай бай бай. Тав шүү хаха. Бүр тав аа. Guys, chill жоохон chill with the beatbox, guys. За feed the fish гэнэ. Okay. Яаж вэ? Яаж вэ? Яаж вэ? Яаж вэ? Яаж хоод аа энийг авах авч мах юм аа за. Мэ. 6 за би 6-ыг нь авна хийнэ guys. Амлаж байна guys. Chill with that shit, guys. Go outside, say good morning to your neighbors гэнэ лай байгаа та. Тийгээ ажил болгодог шиг те. Өглөөний мэнд гэж бүх хөршүүддээ хэл гэнэ дээ. Нэг мачаа. Наа чин гэтээ юу шүү дээ guys. Намайг тийм матч цацтай тоглоом тоглож явахад л шүү дээ guys. 95 болоо. Харин тийм ээ хүмүүс ерөөсөө гараал 6 юу 7 юу гэнэ. <coughs> No idea 666 сая гэсэн. Та энд ингээл зогсож идэм байхаа. Эхний шүүж хэр байв да хөө мэн. Энэ хавь чамайг зөвшөөрч байна уу гэнэ. Ямар нэгэн юм сонсогдсон уу? Танай доогуур маагуур чинь ч юм уу? Аа яг одоохондоо сонсогдоогүй л ах л та. Ха юу яриад байгаа юм бэ? Манай доор юу байгаа юм бэ? Юу сонсогдох хэвээр? Дахиад хоёр хүн нэмэл гарчлаа. <coughs> Би хүмүүстэй сайн уу гэж хэлэх гээд байгаа байхгүй юу? Тий. <laughs> Yes, who are you from? Утас унтраад sorry гэнэ. Бороо миний 3 3 AK-аар үзээд л байгаа шүү гэнэ. Тэгээ зарим хүмүүс бүр 3 3 AK-аар үзэж чадаад байх чи. Зарим нь миний утсан дээр суудаг ч шиг те. Хүү ахаа манай гэрээ ард ацаа хийж байгаа юм бэ та ч одоо. Ахаа гэж ихчээ биш юу гэнэ? Everyone is dead гэнэ. Хүн болгон үхсэн гэх юм юу гэсэн үг юм бэ? Эгчээ. Өглөөний мэнд Марта. Би чамд хэлсэн ш. Би чамд хэлсэн штэ ганцаардал сайн зүйл биш. Хэн нэгэн чиний өрөөнд хамт амьсгалаж байгаа гэнэ. Юу яриад байгаа юм бэ эгч? Хүн болгон үхсэн гэж юу гэсэн үг юм бэ эгч минь? Эгчээ би танд dolly zoom хийх үү мэ. Ухарж байгаа zoom л шүү дээ. <coughs> Ажлаа хийж би гэнэ. Байн байн бусд нь Kick дээр stream ээ хийхгүй гэнэ. Би энд 5 AK-аар оруулаад үзээл байна гэнэ. Хаа шинэ үзэгч байна. Welcome where is Намука гэж Google-ээс Kick гээд хайгаад үзэж болоод л байна гэнэ. Тэгээд зүгээр л дэмжихийг хүсэхгүй л байгаа юм байл. Тэгээд тэрийгээ зүгээр. Сайн уу Дэвид? Бороо тэгээ марафон хийх юм уу хийнэ? Сайн уу өглөөний мэнд. Өө юу энэ да хөөхшөн. Эцэст нь нэг normal нэг хүн ирэх гэж гэнэ. Чи өнгөрсөн шөнө ямар нэг юм сонссон дөө? Марта нэг танай орой эргэн тойрон чи алхаал байсан шөнө дунд. Үгүй юм сонсоогүй гэнэ. Энэ хүмүүс жирийн хүмүүс биш ээ яадаг. Яагаад ч гэнэ. Яасан энэ хүмүүс чинь яадаг газар нүүгээд ирсэн бэ бороо. Зүгээр нэг загастайгаа хамт амьдрах гэж явж байгаа гаюудаг те. Чи нүүж ирсэн биш зүгээр энэ гарууд нь өвчтөй гарууд байдаг ш те. Маргааш завтай завтай анх таныг үзэж кик ак нээж исэн юм байна гэнэ. Вау, W Yumi. Хараал эдээс намайг нойр хүрээд байх юм гэнэ. Ага анард танкист юу даа юм яа? Ага анард танк stream хийж даа юм гэнэ. Тийм лээ лээ. Ах юу кик дээр л stream хийгээд байдаг шүү дээ. А үгүй stream хийж гэнэ гэж нөгөө нэг members only stream үүдээ кик дээр явуулаад байгаа юм байна шүү дээ. Сайхан залуу байна. Улсын арслан орхон баяраа. Энд энэ normal уу? Чи normal уу гөгшөө? А? За. Өглөөний мэнд шинэ нөхөр шимэнэ гэнэ. Танай загас чинь өлсөж чинь үү? Битгий өлсгөлөн чигээр нь үлдээгээрэй. Үгүй бол бид ч гэсэн өлсөөд эхэлнэ шүү гэнэ. Юу яриад байгаагаар нохойн гүйлгэж юм бэ? Буцаад өрөө рүүгээ очиод амар амар гэнэ. Баяга унтлаа миний утасны лимит хүрлээ. Унтаа унта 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 унт. Би бас таныг үзэхээ Kick Discord хоёр нээж байсан юм байж гэнэ. W за X. Scary time. Yes, scary time. Let's get scared. Дата мо light mode дээр нь тавиад үзээрэй гэнэ. Юу вэ? Юу вэ энэ? Энэ хэдэн дурак чи хувирдсан юм биш байгаа. Байш энэ дээр юу бичсэн бэ? Бурхан чамайг аварч чадахгүй гэнэ. Йоо, ямар weird guy-ууд вэ те. За 90 болоод тохлоо. Wi-Fi нь ордог дата 128 орно гарна. Яаж. Мутант хүмүүс гээд байх. Хүүш хай хай энэ юу байна да? Welcome. Тоглоомны нэр энэ ч юу вэ? Feed the fish эсвэл үү? Тийм тоглоом байсан. За оръё доо. Энэ одоо юу ч. Энэ загсаа яаж холлох вэ? Загсаа нэг холчморлох юм. За унтъя дөө эрш. Хүүш хай бараг нь хай. Хүү амар тийм эрч хүчтэй гарууд ч юу манайхан бас. Яав сая. Тэгээ та бүхэн subscription аваад үзэцгээгээрэй те. Загсаа хоолол гинэ. <gasps> Загас чи яач вэ? Шатаад байгаа мó энэ? Хүүшээ гэсэн. Өнөр нэг story яасан бэ? Одоо болтол нөө хөдөлгөөн, нөө мэдээлэл. Энэ загсыг хар даа юу вэ? Энэ одоо загас юм уу? Энэ ямар. Юу биш дээ. Аа, өө энэ хардаа нэг хүн зогсож байна энэ хардаа. Үгүй анаа юу? Йоо яаж байна? Пирана. Пирана байвал яг уу. За хоёр нэмэр гарсан. За өстой Кикээс гэтээ чадахгүй юм байна уу? Кик чи чадахгүй юм шүү дээ. Би чи бараг YouTube дээр хийж байсан дээр юм болоо ёстой. Кик чи гэтээ бараг чадахгүй юм шүү дээ байна чи. Наа хүн байна харин байж л байна. Чи сэрчгээ ёо. Сайн байна. Би чамд нэг юм харуулах гэсэн. Тэр цаана дахин юм шин. Ямар нэгэн төгс something perfect that doesn't belong here. Энд байх ёсгүй төгс юмыг би чамд харуулъя. Наашир. Наашираа, наашир. За. Нүгэл алга болчихсон. Яахalтай. Склизерч бас л те. Од юм аа. <coughs> Чадан штэ бороо. Үгүй энэ хараач хүмүүс нь бүр зүгээр л баг утга учиргүй л зүгээр л багасаад идэх шаац. Би бүр аймар хичээж байхад хүртэл багасаад идэх шаац. Яах ёстой маа бүүм. Чадна. Мэдэхгүй. Би ямар ч итгэл алга. Энэ ерөөсөө намайг үздэг хүмүүст асуудал эсвэл надад асуудал байна. Энэ YouTuber-тэй чадалж байгаа. Nice shit. 11 болж унтж байгаа юм байлгүй дээ байж л та чи гэнэ. Гү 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 гү. Одоо өөр Kick дээр stream хийж байгаа хүмүүсийг харал та. Тэднүүс яг унтахгүй байгаа юм бэ хүмүүс нь. Өөр Склизер ахыг маань яах нь вэ? Одоо болтол дулаахан байна гэнэ. Дотроо айгүй тийм гоё чихэрлэг үнэртэй байна гэнэ. Гоё үнэртэй байна гэнэ. Дотроос нь энэний махыг авахад надад юу гэж хэвлэснийг чи мэдэх үү? Чамаас асуусан гэнэ үү? Би өнөө орой танай байшин руу чинь очиод чиний цээжийг ч гэсэн ингээ онгойлгож болох уу? Энэ ямар өвчтөй хар шээс вэ? Йой, W Хобито Зобито юм уу? Намайг өнөөр алъя гэнэ. Сайн коммент бичээрэй гэсэн те гэнэ. Тэ. Олон хэрэгтэй л юм байлаа. За энийг одоо 75 болохоор л тэгэл буцаал унтраахаас стримээ. What the fuck, man? Харин тийм ээ. What the fuck is going on? I don't know. Манай би хаалга одоо онгорхой өргөцсөн баг. Fuck. 83 бууруул зайлаа. Буурах нь уйл болчихлоо л да guys. YouTube дээр буурахгүй байхгүй юу? Тэнгүүд яалтчгүй хүмүүс нь кикээ мэдэхгүй, кикээ үзэж чаддаггүй. Аль эсвэл би ч гэж те YouTube дээр болоод яа кик дээр болохгүй. <coughs> За I'm bored because this stream not my type. Bye bye, goodbye. Юу гэсэн үг юм 75 л байхад гэнэ. Үгүй 75 дундчлах хэрэгтэй байгаа даа л да. Буурчингууд дундчлахгүй шүү дээ. Тэнгүүд 75-ийн дундчлалыг бариад буурчингууд тэгэл унтраагаад тахас. <sighs> Юу болоод байгаа. Хүүхд хураад. Каннибала. Хүн биш болохоор каннибал биш хаа. А намайг идэх гэж оролдож байна гэдэг чинь каннибал юм биш те. Яаж. Кикаг оруулж чадахгүй хүмүүс байгаа шүү дээ. Unluck. Тэ? Кикч оруулж чадахгүй бол тэгэл unluck. Тэгвэл YouTube ажиглах ёстой хүмүүс биш юм шүү. Кики аккаунт нээж чадахгүй байгаа хүн. Яаж. Юу вэ? Facebook яаж нээсэн бол тэр хүн те. Тэр хүн яаж одоо YouTube нээсэн бол те. Мэдэхгүй. Мэдэхгүйдээ залах уу эсвэл дэмжихийг хүсэх байхаа аль аль нь л үз. <gasps> Ямар л юмнууд бейс юм биш төө. Ээч. Яагаад энэ гөлгөө? Одоо хүн байна уу? Яагаад ах өгшөө? Яагаад байгаа юм бэ? Нүр эвгүй shit shit бэ те. Unlock. Сайн уу таавка гэнэ. За 80 болсон гэсэн. Мэдэхгүй байна өөс бэлэгтөө. Юу, цагтаа мөн үү биш үү? Юу, цагтаа байгаач. Цагтаач биш л юм байна л. А, муу юм уу? Эмнэлгийн газар уу? Ээжээ ёо. Зүүмэлж явах чинь баг бага. Тэд нараа битгий хар. Хэрвээ чи айж байвал манайх руу шууд ирээрэй. Танайх чинь тавш таа нүлээ хаа. Та айч уу? Аа. Дагаа яваа байж. 410 байсан биз дээ. Байсан байсан. YouTube дээр бол үзэлт нэмэгддэг. TikTok бол хэзээ ч нэмэгдэхгүй, дандаа хасагддаг. Гайхмаар шít шүү. Ха, би бүр өстой аймар айж байна ёо. Гацаад байгаа юм уу энэ тоглоом ч одоо? Би түүнийг цонхоороо харж байсан юм. Эхлээд тэр хоёр талаас нь against his cheeks on the both side. Хацарнаас нь ингээд хоёр талаас нь ингээд шахсан гэнэ. Тэгээд би тэр хүнийг уйлаад байна гэж бодсон юм. Ran to the door to help him. Би түүнийг туслах гээд хаалгаа онгойлгосон. Тэгсэн тэр уйлаагүй байсан. Тэгсэн чинь тэр хумсаа ингээд арьсан дотроо хийцэн байсан. Тэгээд өөрийнхөө нүрийг буулаад авцсан л гэж. Түүний нүр байхгүй. Түүнийг болино гэж бодсон. Гэхдээ тэр болиогүй. Йоо, тэгээд хамаг юм бол авцсан гэж. Үүнийг ав. Тэгээд зүгээр залгиад чимээгүй байгаарай. Хэрвээ тэр хүрээд ирэх юм бол гэнэ. Юу өгсөн? Тэгээ би юу залгих юм? Харих юм уу? Мэдэхгүй харин яг юу юм бэ байна. Надаа юу өгч өгтэй? Ахаа юу өгсөн та? Эрүүл залгиарай гэ үсттэй. Би явах юм аа. Хоёул хамт амьдрал та хаа тэг үү? Намайг яв гэж байгаа юм болов уу? Агүй вэ нөө. Залгиад чимээгүй барах гэсэн те. Чимээгүй бай да. Байж та үүнийг залгиад чимээгүй гэсэн. Надаа юу гэсэн? Аа, энийг нь. За, уусаа хаа. За, дүүн уусаа. Дүүн уусаа. Би яг шээлээ ядаж байхад. Яац ч новшийн газар бай. Новш юм да те. Уурал байдаг наасаа. Харин ч дөрөв нэмсэн юм шүү. Чи үнэхээр ядарсан юм шиг харагдаж байна. Чи миний орон дээр унтаж болно. Энэ ах эвгүй байвал яг уу яг үнэнийг хэлэхэд за унтъя дөө. Юу 0-гүй байл юм уу? Тэр буландаа байх шиг байсан. 1 л 2 8, 1 л 3 8, 1 л 4 8. 87 байсан. Тийм үү. Намайг гожигноод байгаа болохоор орж иж байгаа хөө. <coughs> Наа чи юм өгчлөө штэ чамд. Харин тийм ээ. Одоо яг үхсэн л гэж орж ирж байна. Энэ ах ер нь яг намайг иддэг юм биш үү? Пауз хийж болд юм. Болдоо бол би засаад ирэх юм уу? It's watching you гэнэ. Идүүлс ирэх үедээ ёо энийг балиар нүд харах юм аа. Tomorrow is the last day. Ваа ха та я та надад хар тамхи өгсөн юм уу? Энэ тоглоомын ганц өөр эсэт нь байхгүй шүү дээ. What the fuck? Чи болохгүй юм ууцаа. Яг хар тамхи шаачиж. Ахаа та яатсан юм бэ? What the fuck? Та эрүүл гай биш байсан юм уу яг үнэ хэлэхэд? Маргааш сүүлчийн өдөр гэж хоёр талд нь гарч ирээд байгаа байхгүй юу? Яа. Энэ чих бүр дүлийрлээ. Ёо ёо. Ёо, энээс бол шар ус босчдөг ш. Slow mode нэг хүн наач slow mode ш дандаа. Энэ царай мэрэ яагаа вэ? Залуу. Залуу. Ийшээ заагаад байгаа юм уу? <laughs> Юу болцсон юм бэ энэ газар чинь? Йоо, энэ ёстой жижиг толгой өвдөгдөг долоон байна ёо. Яа. Яа. Яа, нүд өвдчихлөө. It's here гэнэ. За guys. Бүгдээр тоглоомынхаа дууг, бичлэгнийхаа дууг, стримнийхаа дууг багасгаарай. Цочоохон да бараг болцсон шүү guys. Энэ яг Бат цочооно. Батбаатарын унтах уу, унтахгүй гиндэ. Гарсаа. А миний нүд өвдөөд байна. Йоо, өөр тийшээ харсан чинь бүр сонин болцсон. Энэ хэдэн хац яагаад ах вэ? Аа? Юу болоод байгаа юм бэ залуус? Би ч зөгдөө соёлд. Юу болоод байгаа юм бэ? Хог байсан биш. Юу байгаа юм бол гэж бодсон чинь. Юу юм бэ? Угаасаа баг дээр байсныг нь мэдэхгүй дуугаа тэг дээр болгоо ш. Батбаатарын бэлэгт жигдтийн бэлэгт дуу. Аа, жоохон чийлдэх үү ёо. Энэ бүр өстой. Юу вэ? Яач уу? What? What? Тэр энэ тоглоом ингэж дуусах юм уу? Зала энэ тоглоом ингэж дуусах байсан юм уу? Зала за оо Тибет гэж. Тэгэхээр энэ нөгөө нэг бас нөгөө нэг яаж яг нэг тийм юу болоод байгаа нь мэдэгддэггүй төрлийн тоглоом байсан юм байна те. Энэ нөгөө нэг бас яаж байгаа хийж байгаа нь мэдэгддэггүй төрлийн тоглоом байсан юм байна те. Fuck this game, guys. Fuck this game ээ. Чигчий салавч те. Гарч ирдэггүй мэ. Чигчий салавч энэ тоглоомод зориулъя те. Fuck. Fuck this shit, I am out. M M M. Айш ба юм бас л бүтэхгүй тоглоом байсан биш дээ бант. Шантрах гээд байвал энийг сонсоорой. Шантраагүй, шантрахгүй, шантрахгүй. Зүгээр л больчих байх нэг шантарч мантрах гэхээс илүү. За шаахгүй байна болиё гэд. Тэгэл юугаа болих байх та. Кикэ болих байх та. Энэ кик цааш та мань шаана гэж баг орж ирэхгүй л байгаа даа. Тийм болохоор бүгдээр ярьч ки YouTube-ээр л амьдрах юм байна да цааш та. Гэтэ эхлээд жоохон грип байсан. Уул нь айгүй потенциалтай эхэлсэн. Уул нь айгүй потенциалтай эхэлсэн энэ тоглоом. Даанч тэгээд энэ сүүл рүүгээ жоох утгаа алдчихлоо. Худлаа нэг баах юмар айлгах гэж оролдоод байгаа. Худлаа нэг баах юмар айлгах гэж оролддог л тоглоом болоо үрчлээ сүлдээ. Йоо үлдэж үхлээ. Оо бай. Ээлгэм ээлгэм ээлгэм. Хэдэн оноо хүүгээс оноог нь өгөл дөө. Ёстой жинхэнэ те за энэ тоглоом ч юм байна. Сүүл рүүгээ юу болоод байгааг нь ойлгох боллоо гэдэг ч юм уу. Хэдэн нь бичээ л дээ те. My rate this game хэдээр вэ? Хоёр. Тэгээ. Вау. Minecraft Stalker дажгүй мод байлаа. Хоёр. Тэгээ би хоёр л гэж бодчих. Чиний яг үндсэн мэргэжил юу вэ гэнэ? Төгөлдөр хуурч гэнэ. Төгөлдөр хуурч юу? Би төгөлдөр хуурчаар сураад тэгээ яг үндсэн мэргэжил хөгжмийн продюсер шүү дээ. Юу лээ? Таваас юу game was kinda weird. I have no idea what the fuck just. Тасаа бичихгүй. Зүгээр л ингээл өг. Тэгээ айгүй муухай олон review өгсөн шүү дээ, тэ. Kept getting weirder and weirder with every scene бол nice piece гэнэ. Тэгээ хүмүүс аймар тийм эерэг юм өгдөг шүү дээ. Энэ тоглоом дээр нөгөө нэг юуг нь бичиж байгаа юмнууд нь аймар эерэг заяо. Аймар сонирхолтой тоглоом байна. Nice гэд. Very good, very good. Тэ I had fun тэ. The game was good гэнэ. I glad to see you drop another game. I need to check out. Тэгээ энэ I don't know what the fuck is going on, neighbor, but I hated them. Awesome job гэж тэ. Бот юм биш үү? Энэ нарт өөрсдөө энэ надад бичлэг хийгээд оруулсан тэднүүсээ явуулдаг байхгүй юу? Welcome back, everyone. Today we're Тэр. Би тэрийг ойлгохгүй байгаа юм. Гэхдээ яг үнэ хэлэхэд. Playtix гэх тоглоом байна. Эерэг байхгүй бол хүн тоглохгүй штэ. Гэхдээ бараг эерэгээс бусдыг устгадаг бох уу. <laughs> Тэ тэгж байж одоо сайн үнэлгээ авах байлгүй дээ. Энэ хүмүүсийн ертөнц тэгвэл тэгэл гэгээлэг харагдчих байна даа гэнэ. Тийм ээ те. Юм болгоныг те дандаа сайн талаас нь харнаа. Бид дандаа сайн талаас нь хардаг гэд те. We're gonna beat this with friendship юу лээ? Ма юу лээ? Power up friendship гэдэг те. Энэ гайн тоглоом зэвэн байсан да. За жоохон юу нь бас удахгүй байлаа. Юу лээ? AC-г хараад тоглоомоо анзаараагүй яг үнэндээ. Яг намайг харсан. Ямар царай муутай бэ гэдэг. Энэ эцэг гэдэг тоглоом живэн тоглоом байсан. Dead Trust ёстой хогийн тоглоом байсан. Тэгээ эдний ганц хоёр тоглоомууд гэхдээ бас дажгүй байсан. Яг үнэнийг хэлэхэд. Юу вэ? Lord of Chaos. Энэ гэхдээ жоохон joke-ний тоглоом байсан. Анда бэ юу анда? Энэ юугаа унтраачихсан? Тий, чи чинь юугаа асаагаад явчихсан биш үү? Тэрийг онгойлгоо явчихсан юм байна те. Тэ? Хоёулаа онгойлгосон болов уу? Өчигдрөөс хойш онгойтой юм болов эсвэл Study chill гэнэ. Okay bro. Э тэгэн штэ. Манай ойрд Beast of Reincarnation гэдэг тоглоомонд донтож байна. Аа нөгөө хэн ярьсан байсан шүү дээ, тэ. Karma Gaming ярьсан байсан шүү дээ. А биш. Хосоо ярьсан байсан шүү дээ. Beast of Reincarnation гэж юу вэ гэд. Хосоо ах нэг бичлэг хийсэн байсан шүү дээ, тэ. За стрим дуусгая дөө. Харин үзэлт ер нь тогтохгүй байна. Яах вэ? Гэхдээ уул нэг хүмүүсээ дуудан заяа. Одоо ингээд YouTube дээр стрим хийхээр ингээд тэ 100 байснаа заримдаа 200 200 бол нэмэгддэг шүү дээ. Кик үнэхээр нэмэгдэнэ гэдэг юм бүр огт байдгүй юм байна. Тэ 120 хүн орж ирсэн заяа. Тэгэл багасаад байгаад л 78 болчлоо. 76 болчлоо юу бүр. Бас жоохон хэцүү л юм те. Одоо дундаж үзэлт 64-тэй л явж байна. Жоохон хэцүү гэж юу? Тийм үү? Үзэлт. Аа. Яг үзээд байгаа хүмүүс байна л да. Ингээд тогтмол үздэг хүмүүс. Одоо миний дагдаг хүмүүс одоо энэ за энэ ч угаасаа житаа л да. Энэ тэгсэн житаа л да. Энэ болохоор өмнө хийж чадаагүй forget run гэнэ. Jade нэг ихтэй хүн үздэг шүү дээ. Бас аягүй сонин. Айс тэгээд үзүүлэх. А? Харин гэтэ JD ер нь идэвхтэй стрим хийж цааш гэхдээ. Ан тийм бах та тий. Дахиад сайн нэг. Hi Kawaii, any was good welcome. Welcome to my stream. Намина намина нам hello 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 was good welcome. Dark Hood-ыг сонирхоод үзээч. Ингэн читадад тоглож байна. Тийм лээ. 1 2 3 4 хүн читаа тоглож байна. Dark Wood Brother Dark Wood сонирхоод үзээч. Dark Wood gameplay гэнэ. Тийм хуучин тоглоом юм. Харин уу? Тэгээ дуусгах яасан. Fried rice хийгээд өгөөч. Да. Энэ бүр 2D тоглоом юм уу те? Да харин тэгвэл хийгээд. Өө ийм эрт дуусах юм уу? Одоо 75-аас доошлжвал. Энэ нэг энэ энийг энэ. Читаг ойлгодог юм байна уу? Тоглодог. Би мэднэ. Тоглодог, ойлгодог. Ууг нь гоё гэтээ мэдэхгүй зүгээр үзээ суух жоохон тэнэс тоглох ч гэсэн жоохон юутай санагддаг юм. Яг өөрийнхөө амьдрал санаа зовж байгаа би. Үгүй өө энэ надаа хүмүүсийн subscription-ийн дуусаад ах юм аа. Энэ 75-ыг 75 байлгах гэдэг байгаа байхгүй юу? Тэгээд 75 байхгүй болохоор. Тэгээд. Би нэг бол энийг 75 болтол ээжиж байгаа гүрийн аль эсвэл зүгээр л гик хийхэ болно л гэсэн л хоёр сонголт. Hollow Knight сонирхоод үзээч. Гоё тоглолт ш. Та тэгэл өөр өө жи хэцүү байна дөө хэцүү байна дөө гэл тэгхийн тэгээд би тэгээ кико болихэр та өөртөө бол гэдэг үсттэй. Minecraft-аараа эсвэл кик Minecraft яагаад ч орохгүй блэ. Ийм ойрхон ирчээд гүрийдээ. Тэгээ гүрийх гэл хичээгэлээ штэ би. Гүрийх Тэнгүүд над чи өөр хэцүү юм, ямар хэцүү бэ лайв юм аа л гэдэг юм шүү. Тэр ч одоо яах юм бэ? Нэг бол яр шиг болио мэдсэн. Зүгээр кик болиод хэдүүлээ YouTube дээр хийдгээрээ яа. Айл эсвэл кикийн юмнуудыг бүгдийг ингэж болгочоо тэгээд ядаж нэг стримээсээ хэдэн цент ч хамаагүй аваа сууж ил та гэдэг байхгүй юу уг нь. Тэгсэн чинь та хэд чинь тэр эхэлчих юм хэцүү юм байна даа. Лай лай гэл тэгээд байгаа юм. Ах бай дүү нүтүр гарлаа гэрээ зөрлөө. Угаасаа стрим дуусгаж байна гэс бай. Одоо мэдэхгүй одоо миний хийж байгаа юмнаас шалтгаалт юм болов уу? За бүгд за ер нь л тэр л юу юм байна дөө. Тэр л яг үнэн юм байна дөө. Бүгдээрээ хүүхдүүд юм байна те. Бүгдээрээ нөгөө юу мэдэхгүй, гик мик гэж мэдэхгүй тэгээд үзэж чадахгүй тэгээ больдог юм байна л да. За. Ойлгосон гэсэн. Onyx яасан юм яасан. YouTube бол арай муу байгаад байдаг. Юу вэ? YouTube яасан? Хөөш хоёроо стрим дээр болоор. Наа юу чи яаж чадгаа юм? What the fuck? Битгий эрэлдээд байгаа чи guys. RP тоглож үзэх юм шүү дээ. Юу вэ? Зүгээр амьдралаа алдсан шүү дээ. Тэр нэг нэг мэдсэн 11 цаг маг өнгөрцтэй. Өнөөдөр хэдэн өдөр үлээ гэсэн. Юу вэ? 7 хоног өнгөрцөн юм уу? Би сая л тоглосон шүү дээ. Тийм л тоглоом. Тийм л тоглоом байл шүү дээ. Би тоглож үзсэн. Үнэхээр амьдралаа алдчихлаа. Надад зүгээр санаа зовох амьдрал байхгүй болчихлээ. Тэнгүүт өөрийнхөө амьдралд санаа зовох хэвээр. Читагийнхаа RP-гийн доторх тоглоомыг бас санаа зовох хэвээр. Доторх амьдралдаа санаа зовох хэвээр гэд. Тийм болчихдог юм билээ. Тийм болиод өгөөрэй ямар хэцүү бэ. Гүрийгээ дуулан дүүргчүүлээ. Хичээгээл байна пизда. Монголчууд тэгээд ер нь онлайн коп тоглоод тоглоомодоос олдож чаддаггүй хүмүүс шүү дээ. Тийм шүү. Тэр ч үнэн шүү. Мань уншиж байсан анда чи тод шатаар явуулсан байх юм те. Бид нар үздэгэр үздэгд боломжоор тэгэл donation хийнэ. Хичээнэ. Одоо тэгээд хичээ. Надад угаасаа одоо өөр хичээгээс өөр арга алга гэсэн. Мань тийм нэг аргуудыг хайгаал те. Бүгдийг хайж олоол тэгэл гусдаг та байна. Анхнаасаа л буруу эхэлсэн юм санагдах юм. Хэрвээ YouTube, YouTube эхэлж байгаа хүн байвал guys юу битгий яагаарай. Аймшгийн тоглоом моглоом гэж битгий баларж яваарай guys. Хүн амьтны үздэггүй юмнуудыг битгий үзээрэй. Тэр нөгөө нэг чита мита тэр CS эдрийн тоглоорой guys. Тэднүүсийг л хүмүүс аймар үздэг юм байлаа шүү. Наад чиг тэгээд тэр нэг сонь сонь юм тоглоод. Тэгээд тэгэл баахан бацаан нар л цуглана штэ чам дээр хэрвээ ийм сонь Minecraft тэ тийм юм тогловол чамайг зөвхөн баахан бацаанууд л үзнэ шүү. Чамайг үнэнчээр үзэх яг нэг үнэхээр нэг 50-аас 60 хүн л үлдэнэ шүү. Бусдаар чамайг нэг олигтой үзэхгүй шүү guys. Чи зүгээр үнэхээр амжилттай стример болон болмоор CS шаа дээр тагшаа өөр өөр шаах юм юу ч алга байсан та. Аймшгийн тоглоом бол гоё штэ. Харин тийм хүмүүс цөөхөн байна уу гэсэн. Ялтч энэ Монгол одоо нийгмээсээ шалтгаалаад байгаа байхгүй юу? Одоо гадаад ч юм уу те одоо энэ яг стрим энэ хөгжсөн газар бол бүр янз янзын тоглоом тоглолт юм шүү дээ. Би бүр гайхсан шүү дээ. Нэг гай бүр ингээд юу тоглоо сууж ирсэн шүү дээ. Ра 2 тоглоо сууж ирсэн шүү дээ. Тэрийг ингээд хүмүүс аймар үзсэн үзээ. Ра 2 штэ Red Alert 2 тэгдэг байл. Манай болохоор зүгээр CS-ээр стрим хийдэг, читаагаар стрим хийдэг хүмүүсийг л стример гэж дууддаг юм байлээ. Та өөрөөсөө стример гэж тоодгүй шүү дээ газрууд. Тэгснэ читаар тоглодог, CS тоглодог стримерүүдийг яг стример гэдэг нэр өгсөн байдаг юм бэл. Би яг шиг элгийн тоглоом хийлдэ. Тэгэхээр би тэгээд одоо гарууд би нөгөө юу яалаа? Би нэг тоглоом тоглосон байхгүй юу? Тэгсэн чи гарууд орж ирсэн. ISN-ийн тоглосон тоглоомыг тоглоод байна шүү дээ гэж мэгээс байгаа. Би бүр тэрэн дээр гайхсан. Юу хуцаад байгаа бэ та вэ чи гээд. Хуцаад байгаараа л гэж хэлмээр санагдсан нэр. Нэг тоглоом тоглосон. Тэрийг нь наадах чи ISN тоглосон шүү дээ. Наадах чи ISN наадах чи би яг тоглосон шүү. Би яг тоглосон шүү наадах чи. Та яагаад наадах тоглосон? Би бүр хуцаад байгаа заа без та. Та 2, Ра 3, W. Би 3-ын тоглож амжаагүй байгаа гээл бот хэзээ ч гарсан юм тэр те. Яг яха элгийн хүн биш, элгийн болгодог хүн. Харин тийм ээ, тэр хүмүүсийн humor эдэр гоё юм те. Яаж одоо тийм humor эдэртэй болох вэ? Тийм хүүхдүүдийг зүгээр хаяа. Хүүхдүүд л байсан баг та одоо бодох нэ те. Тийм л юм байна л та. Ухаантай гэтээ мэдэхгүй үнэхээр бас тийм нэг томчууд байдаг юм байна шүү. Оо, энэ бүр яадаг зураглал вэ? Миний компьютер бараг уйлахаар биш таарад. What? Аймар зураглал вэ? Даанч одоо сүүлийн үед аймшиг тоглоомны ертөнцид сайн зураглалтай тоглоомууд сайн шахаа больчихсон. Зүгээр л хуучны аймшгийн зураглалтай бол аймар тоглоом, сайн тоглоом болцлээ лээ. Харин юу гэдэг зураглал вэ те? New one? What is new one? Өөр storyline based single player тоглоом руу хэр барагтаа ордоггүй. Тэ шүү дээ, монголчууд хэтэрхий mainstream шүү дээ. Одоо ном уншуулд юм уу? Хай хай. Broken humor-тай болохоор юм болгон дээр л инээчтэй шүү дээ. Тэгвэл бэг ах руу ороод Ace-ийн тоглосон тоглоомыг тоглоод байж тэгвэл яг вэ. Тэгэл тэр гид нь болж байгаа юм да. Тоглоом гэнэ тоглохгүй юм. Trash. Та нар kick сайн үзвэл энэ Бэндрия шиг хөөрхөн emote ихтэй болно шүү дээ гэнэ. Оо би мэдэхгүй, надад чи ойлгодсон болов тэр мэрийгээ. Э? Аа. Багийнх ч олон жил зүтгэсэн. Багийнх яг зөв үедээ гараад ирсэн. Яг нэг тийм гоё те, тийм задгаа шаадаг, тийм гоё шаадаг streamer байгаагүй шүү дээ гоё. Тэгсэн чинь багийнх хэвээ яг хамгийн задгаагаар гараад ирсэн. Хамгийн зөв үедээ гарч ирсэн те. Миний зөв цаг хэзээ ч юм те. Тиймэрээсэн тавиул л та Броны Джеймс. Үгүй ээ, хайп. Сайхан амраарай, good night гэнэ. Okay, good night Ацка. Гүүн. Гүүн гүүн. Let's гүүнэгт. Сайн байна уу, сайхан амраарай гэнэ. People wants to escape from reality to play гэнэ. Монгол юм да. Төдүү байна уу гэнэ? Төдүү гэж юу лээ? Сайн сайхан амраарай. Харин байж л та хэн тууш аль үлддэг юм бэ лээ шүү гэнэ. Одоо задгаал хувцаа тайлаа. Мэдэхгүй яаж задгаарах хэвээр бол мэдэхгүй. Одоо байгаагаас илүү задгаарах боломж бараг байхгүй байхаа гэхдээ. Одоо хамаа намайг гэж би бол хичээгээд байгаа заа юу. Гэтэ яалтч би нэг тийм балаа тийм инээдтэй биш, зүгээр л cringe болчихлээ би. Би яг нэг тийм юу болж чадахгүй лээ. Гоё задгай инээдтэй хөгжилтэй гээл нэг тийм ялчгүй нэг шал өөр хүмүүс байдаг ш. Тийм болж чадахгүй, зүгээр л шал cringe болоо шааж. Манай нэг зүрх гээл надад туслаа. Гоё co-op тоглоомнууд биш шүү гээл. Намайг бол гэтээ нэг аз болж намайг дэмждэг хүмүүс зөндөө байна да. <sighs> Bye bye, утас унтарлаа. Bye bye. Хэтэрхий хичээгээд байгаа юм чинь ээ. Би бас тэгж бодоод байгаа. Арай л хичээгээл байна л та. Тэгэхгүй юм. Humor би одоо багасаа ягаад юм тэ нэг ангийнхаа cool guy-уудтай нөхөрлөөгүй юм бол. <laughs> Яг 3 дугаар салааны хамгийн хойно хойно суудаг болсон болохоор юу яатсан байдаг нац тэ. Humor-гүй guy болоод өссөн байх жишээний тэ. Зүгээр өөрийнхөөрөө шаа. Би яг өөрийнхөөрөө гэтээ би аймар чимээгүй хүн. Та хэд бүр та хэд таалагдахааргүй тийм хүн. Би яг үнэнийг л. Тэгээ тэрнээс болоод нөгөө хичээчингүү тэгээ тийм болоо л юм байна л да. Би чинь бүр дув дугуй юм байхгүй юу? Юу ч ярихгүй бүр маш чимээгүй. Шал чимээгүй хүн. Stop гэнэ. Чаднаа чаднаа. Чадах байхаа хаста. 100 юм хийгээд ядаж хоёр нь болох байл. 100 юм шаагаад ядаж нэг нь амжилт хүрэх байлгүй дээ тэ. Гэтэ арай introvert болохоор чинь дуртай хүмүүс байгаа штэ. ICT нь here 100к хүний ядаж 70% дэмждэг болоо гэнэ. Хараач тэ, 100к хүний 69 л дэмждэг байхгүй юу? <laughs> 100 мянган хүн байгаа. Над дээр subscribe дарсан 110-ад мянган хүн байгаа заяа. Тэрний 64 нь болчлоо. Тэ нөгөө 5 хүн дэмжихээ больчихлоо. <laughs> Шейх. Юу 117 мянган хүний 64 нь намайг дэмждэг л гэсэн үг байсан. Огт дэмждэг хүмүүс байгаа зөндөө байгаа guys. Ядаж мянган хүн дэмждэг байхаа. Би бол тэгж боддог. Ядаж мянган дэмждэг байхаа гэж бодож байна. Та гэхэд Эйс ахыг л мэддэг. Тэр үүнээс сайн баяр гэдэг үнийг мэдэхгүй шүү дээ. Хувийн талаас аягүй introvert хүн шүү. Тийм. Тиймэрхүү л. Сайн аа юу? Сайн ач дээ. Сайн аа гэхдээ бас юу л санагддаг. Үзэн ядахад хэтэрхий sweet хүн байдаг байхгүй юу? Яг миний өөрийн яг би өөрөө гэх юм уу? Мэдэхгүй, хүмүүсийн reaction аас харахад те. Сүүлийн үед donation ихсэн санагдсан. Энэ чинь амжилт үсттэй. Амжилт, амжилт. Яалтчгүй амжилт шүү. Намайг яг яалтч дэмжиж байгаа хүмүүс байгаад байна уу? Тэр нь маш сайхан байна те. Та удахгүй те. Та хэдэн нөгөө нэг юу ч уншин шүү дээ би. За, Монголын санхүүгийн эдийн засаг хэр байна гэдэг шууд мэдрэгдэн шүү дээ те. Багасаа дарангуй за манайх хэцүү байгаа юм байна да. За, Монголын эдийн засаг яг уналт руу орж байна. Тэгснээ яг ингээд 9 сарын 1 гэдэг таах. 9 сарын 1 өнгөрөөд 10 сар, 11 сар болонгуут яг donation аймар их ороод ирсэн. За, манайхны цалин бууж ин сайн болж байгаа юм байна да. Юмнууд гайгүй болж байгаа юм байна да. Тэнгүүт яг одоо цагаан сар магаан сар болоод шинэ жил мэн жил болоод төхрөөд ирэнгүүт буцаад мөнгө нь унаад ингээд тэ бүр 500 600 үзчихэж яг нэгхэн donation donation орж ирэн заяа, тэр нь 333 ч юм уу ингэж орж ирэн заяа. Тэнгүүт за манайхан тэ за цаг үе доошлж байгаа юм байна да. <laughs> Манайхны за одоо тэ Монголын эдийн засаг багас доо одоо жоохон доошлж байна даа. Яг тэгээд идэх ингээд идэх ингээл ингээл мөнгөтэй бол хахтал мөнгө өгнө. Зүгээр дээ гэсэн. Аха та Түшиг ахын сүүлд тоглосон тоглоомыг тоглооч. From the Darkness үү тэр чи guys би тоглож байсан шүү дээ. Та тухайн stream дээрээ тоглож байсан шүү дээ guys. За guys, энэ 60 дээрээ ер нь барихаар барих шинжтэй болоод байна тийм үү бид одоо stream ээ дуусгая. Гэтэ би бүр үнэхээр яахаа мэдэхээ хичээд байна. Одоо би reel хийж үзлээ, бичлэг хийж үзлээ, ороочийгоо гуйгаад үзлээ, уйлж үзлээ, дуулж үзлээ. Яг чихнээс дуулах хэвээр болов. Ороод ирээч ээ гэд. Гэхдээ ороод ирээч ээ гэд дуулах хэвээр болов. Тэгвэл орж ирдэг болов. Энэ өөр эдидээс. Энэ өөр эдидээс. Энэ юу лээ? Энэ бас нэг шүү. Энэ юу лээ? А энийг үзц. За тэгээд өөр байх гэсэн. Миний эдийн засаг бол таг хуналт байна уу өстө. Болгочвол гэнэ. AI андаа AI-тайгаа хамтраа шагааж хүмүүс харин тэгж яриад байгаа байхгүй юу? AI-д өөрийнхөө ажлыг алдна гэж бодох хэрэггүй. Харин эсрэгээрээ AI-тай хамтарч ажлаа илүү хөгжлөө гэж бодох хэрэгтэй гэдэг байгаа байхгүй юу? Гэтэ тэгвэл тэгээд YouTube-ээ л сайн бариад явсан чи яах вэ их гэнэ. Склизийн бүжиглэдэг reel байсан уу? Биш биш. Good night бараад. Okay, good night. Сайхан амарцгаагаарай. Энд кикийг дуустал гарахгүй шүү. Зүгээр зүгээр гар гар. Гар гар. Хүүх ирсэн. Миний л асуудал ч те. Та хэдэд гомдлоо сууж байгаа зөв ч юм буруу ч юм уу те. Энд чинь тэгээ шахахгүй би шахахгүй нэ л гэсэн үг шүү дээ. Заавал тэгэл та хэд тэгэл гомдлоо л яагаал те. Болгоо наагаа одоо би яах вэ? Зүгээр болохгүй бол болохгүй. Миний л асуудал ч те гэсэн. А за guys, маж өөрөх асуудал гэж байгаа шээ. Та хэдэд сайхан амарцгаагаарай. Та хэдэд амжилт хүсье. Намайг аймар хуц гэсэн шүү дээ. Nice shit. Ах нөгөө лекцээ сонссон оо. Хаяа сонсож байгаа. Уул нь сонсоод л байгаа. Тэгээ ирч хүч ордгийг. Тэгээ гичээдэг тэгээ байхгүй болдгийг. Энэ нэг бичлэг ороод ирсэн баг. Holy shit. Урагдчихсан байдаг ш. Тилт тилт. Мөө арай. Мө. Мөө арай харин өөрөхгүй уугаад хаячихсан шүү дээ айл дээр. Харин уугаагүй. Монголчууд яг үнэндээ бол хамгийн баянд нь л долгонодог л доо гэнэ. Чи юм миний гэдэг шиг. За, stream дуусгалаа. Bye.